2017 онд энэ улсын хурлаар энэ хөгжлийн банкны тухай хууль өөрчлөгдсөн. За энэ хууль өөрчлөгдснөөр хяналтгүй гарах бүх их үйлсүрчин тавигдсан юм шүү. Ингэж үзэж болох уу? Яг тэгэхээр энээс хоошх зээлүүд болохоор дандаа барьцаагүй дутуу дүгнэлттэй зориултын бусаар зарцуулагдсан ийм зүйлүүд гараад байна. Бид нар чинь гадаадаас мөнгө босгохдоо засгийн газрын баталгаатайгаар баталгаа гаргаж мөнгө босгож байгаа. А гэтэл зарцуулалтын дээр нь хэтэрхий хариуцлагагүй хандж байгаа байхгүй. Нэг хідэн улс төрийн томилгоогоор очисон хүмүүс. За тэгээд тэр туузын гишүүд захирал нь өөрөө мэдээд ингээ ямар ч барьцаа хөрөнгөө ирээдүйд олох орлогоч гинөө ийм зүйлүүдээр гаргачихсан байж байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө маш ноцтой асуудалд хүрчихсэн байгаа. Тийм учраас энэ хүмүүс ер нь хариуцлага тооцсон зүйл байдаг юм уу? Би бараг зээл авсан хүмүүсийг буруутгамааргүй байна. Өнөөдөр зээл бол баг хүтээ зээл олдно гэдэг бол өөрөө маш хэцүү асуудал шүү дээ. Олон жилийн хүч хөдөлмөр шингэжээж, олон жил төслөө хийжээж, нэг үйлдвэр завод барьжээж, ингээд нэг зээл олдог. А гэтэл зээл олгож байгаа хүмүүсдэр л хариуцлага ярмаар байна.